Доголдол эрийн бүс хосолсон үзэсгэлэнт байгаль дүүрэн улирал ээлжсэн ирцэр сагуурн сайхан баялаг бүхэн доороосоо ундрахыг буулагтайгаа миний хорон Монгол улс гэж багтан дулмаа гэвч баян ядуугийн загал дээрээс лэрлээгүй бэт байдгаараа томбоогүй баригдсан согтуурн найдгаа автартаа хүлчин Монгол архин чивэт хөлөө олохгүй бүдэж байхад хүн ардаа бидний баялагийг шимэгчин шул тарийнхан хаасайгүй авилга төлжөж улс орон эсэн төлжөж дээр суугаан дотгоо мүлжиж хөдөлмөрлөлгүйгээр хөлжиж далгансан хэдэн нусгай далдалсан барамт насаа ингэж н хайран насаа балалж н байлаа засаа их заахгүй ирээ цэрэг гэж алга болж өнөө цагт энэ байдал гэмт хэрэгтний үлгийн нутаг болох гарц хүн хүнээс айдаг болж хэн хэнийгээ хайлах юм бэ? Хэдхэн цөөхөн шүү дээ бид чинь хэдий болтол юм бэ? Дэлхийн талыг эзэлж авсан. Монгол. Азийн цагаан дагин болсон. Нийслэл. Зөвхөн Монголын улсад заяа. Хөх тов. Монгол хүн болж төрсөн. Хувь төр. Дэлхийн талыг эзэлж авсан. Монгол. Азийн цагаан дагин болсон. Нийслэл. Зөвхөн Монголын улсад заяа. Хөх тов. Монгол хүн болж төрсөн. Хувь төр. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон л гэн. Энэ сайхан орны эзэн болсон миний хувь заяа л гэн. Улс Монголын тусгаар тогтнол эрч чөлөөний төлөө л гэн. Урд өршин шахан юм хэзээ ч бүү гаргал гэн. Үндэснийхээ ёс заншил соёл өвийг хойшдоо үлдээн л гэн. Угуурчин Монгол бичгээ хүн бүр сурах ёстой л гэн. Умайны бадмайхан бүгд гандан заслаа хийлгээл гэн. Урьд жинхэнэ Монгол юм хөрхөг байс гэж бардам хэлэн. Ингэж сайхан үгсээр сэтгэлээ бид хууран баясаал. Гэвч Монголд амьдрал үгүй гэд бүр шуухан хэл там дутаа. Ил миний эрч чөлөө юм чинь гэл давраа нөрийгөө. Зоосон нүдээр хужаач гэсэн сайхан хардан хөөрхийдөө. Юм золвол засгийн гадаа жагсаалт хийн. За тэгээ цагаан дааван дээрээ бичгээр нэрийг бичээ доош нь чангаан. Хэн хэнийг сонгуул дэвшүүлж хэн яг юг амьдрал дэвшүүлж байгааг нь хэн ч мэдэхгүй бүх нүдэн балаа чихэн дүлий. Дэлхийн талыг эзэлж авсан. Монгол. Азийн цагаан дагин болсон. Нийслэл. Зөвхөн Монголын улсад заяа. Хөх тов. Монгол хүн болж төрсөн. Хувь төр. Дэлхийн талыг эзэлж авсан. Монгол. Азийн цагаан дагин болсон. Нийслэл. Зөвхөн Монголын улсад заяа. Хөх тов. Монгол хүн болж төрсөн. Хувь төр. Түгэ бүтээ би түгээр төгсгөл хийж өнөөдрөөс бүх юм өөр хүмүүрт өөр өөр ингэсэн зорилго би. Би сайхан түүхтэй байсан ард түмэн жаргалыг хайсан аз жаргал урд нь байгаа хичээ бүгдээр түүхээ бичээ улаан цэгэр улаан шар сон бид улсын далбаа бузар хэр бүхнийг бүх халаа гэж бэлэгдэхэн сэлж. Улс Монголын заяа зөвхөн биднээс ард түмний сэтгэл зүрхээс улбаалах хүслээс бүтдэг юм санагдсан. Жинхэнэ Монгол одоо арчин монголчуудаар дүүрлээ. Баялаг Монгол одоо ядуу тарчиг амьдрал нүүрлээ. Цэвэр агаар бүхэл цэнгэг усан ширгэж шүүрлээ. Сэтгэл цагаан ардын санаа нь харлаж одоо сүйрлээ. Жинхэнэ Монгол одоо арчин монголчуудаар дүүрлээ. Баялаг Монгол одоо ядуу тарчиг амьдрал нүүрлээ. Цэвэр агаар бүхэл цэнгэг усан ширгэж шүүрлээ. Сэтгэл цагаан ардын санаа нь харлаж одоо сүйрлээ. Дэлхийн талыг эзэлж авсан. Монгол. Азийн цагаан дагин болсон. Нийслэл. Зөвхөн Монголын улсад заяа. Хөх тов. Монгол хүн болж төрсөн. Хувь төр. Дэлхийн талыг эзэлж авсан. Монгол. Азийн цагаан дагин болсон..